мөндөр суух тавтай морил би бол хөтлөгч Инхбат. Хөвөлч агима бүгд найрамдах хятад ард улсаас хэргийн товч нэвтрүүлгээ хүргэх гэж байна. Нэвтрүүлэг та бүхэнд YouTube-ийн Од мөндөр суугаар болон NTV телевизээр мөн 83.3 107 столконы Од мөндөр радиогоор хүрч байна. Өнөөдрийн дугаарыг Future of Lifestyle Toki application болон өмгөөллийн MBS Partners хуулийн фарм ивенттгэж байгаа. За өдрийн дагee. Өдрийн төргий. За хичээл сурлага өндөрөө хөхтэй. Дачуудээ яваалаач та. За ковидаас болоод зөндөл юм болсон. Одоо өнөөдөр юуг нь ярих гэж байна? За одоо дэлхийг дөргөөсөн COVID-19 гээд энэ бол өвчнийх нь нэр шүү дээ, тийм ээ. Энэ цар тахлын улмаас үүссэн энэ томоохон маргаанууд эрх зүйн зөрчлүүдийг хоёлаа өнөөдөр ярилцах юм аа. Хоёлаа өмнөх дугаар дээр энэ ковидын цар тахал тэгээ хөл хорой энтертэй холбоотой нэг лайв хийгээд лайвын дондор инээлдээд хөгжилтэй энэ болж исэн те бидний хувьд бол инээдтэй байсан байх. Гэхдээ зарим хүний хувьд бол үнэхээр одоо гашуун харамсалтай гонхтой хүнд хэцүү өдрүүд болж исэн баха. Тэгэхээр хоёлаа өнөөдөр бол дэлхийд дахинд яг юу болж исэн бэ гэдэг талаар нь илүү ярьж сонсогчдоо мэдээлэл хүргэх гэсэн. Яг дэлхийд дахинд юу болж исэн хятадыг жишээлбэл одоо нөгөө буруутгасан янз бүрийн таамгууд жишээлбэл гарч ирж исэн тийм ээ. Ухаан хоттой холбоотой. За энэ талаар хоёлаа жоохон мэдээлэл өгөх гэсэн юм аа. За цар тахлын энэ эрх зүйн үр дагавар гэдэг бол маш том зүйл болсон. Тэгээ 2019 оны сүүлээр энэ хятадын Ухаан хотод COVID-19 гэдэг энэ өвчин илэрснээс хойш дэлхийд дахинд 700 сая гаруй хүн халдвар авсан. За 7 сая орчим хүн нас орсон гэсэн том мэдээлэл бол байна. За тэгээ энэ цар тахал бол нэм зүгээр эрүүл мэндийн асуудал дэлхийд дахинд болж өнгөрөөгүй. Нийгэм, эдийн засаг, эрх зүйн томоохон сорилтуудыг бий болгосон гэж хэлж болно. Засгийн газрууд урьд өмнө хизээж авч байгаагүй тийм арга хэмжээгээ авахд хүрсэн тий улс орон даяараа хөл хорой тогтоолоо улс хоорондууд зорчгоо болсон тийм ээ. За энэ вакцин гэдэг асар том одоо маргааны нэг юм алим боллоо л доо дэлхийд дахинд вакциныг заавал хийх ёстой юу, хийх ёсгүй юу. За тэгээд баян ядуугийн ялгаа хүртлэн дээр асар их гарч ирсэн. Одоо жишээлбэл бид нар манай бас вакцин олж авахын тулд бас хичнээн ямар их хүчин чармайлт гаргасан билээ тийм ээ. Ер нь энэ түүх болвол дэлхийд дахин нэгдэхийн ач холбогдлыг за тэгээ дээрэс нь нэгдэж байж ер нь дэлхийгээ бид нар хамгаалах юм байна. Янз бүрийн өвчнийг даван туулах юм байна. Энэ хүнд сорилтуудтай нүүр тулж чадах юм байна гэдгийг биднэрт ойлгуулж өгсөө. За хоёулаа тэгээд нэгэнт одоо хууль эрх зүйн талаас нь энэ асуудлыг ярих учраас би энэ талаар судалгаа хийж үзлээ л дээ. Дэлхийд дээр яг энэ COVID-19-тэй холбоотой маш их шүүхийн маргаанууд байдгийн байлээ. За Америкийн нэгдсэн улсад гэхэд л яг дангаараа 1000 гаруй шүүхийн маргаан үүсчихсэн байдгийн байлээ. Энэ бүр яг энэ COVID-19 өвчнөтэй холбоотойгоор бүр юм яг хуулийн шүүхийн маргаануудыг нэгтгэсэн вебсайт байдгийн байлээ. www.covid19litigation.org гэдэг нэг вебсайт байд юм байна. Тэгээ энэ болохоор юм open access legal case data байд юм байна. Тэгээ энэ сайт дээр бүртгэгдснээр бол 2024 оны байдлаар 2040 орчим хэрэг дэлхийн өнцөг бүрт болсон гэсэн үг шүү дээ. Дэлхийд даяар болсон бүртгэгдсэн байгаа шүүхийн шийдвэрүүд нь тавигдсан байдгийн билээ. Тэгэхээр энд бол мэдээж ороогүй шийдвэрүүд асар их байгаа. Гэхдээ энэ сайтын олж цуглуулж ингэж open access хийж тавьсан хэрэгүүд бол 2040 орчим байлээ. За ихэнх нь эдгээр маргааны ерөөсөө ихэнх нь ямар агуулгатай байна уу гэхээр энэ засгийн газрын авсан арга хэмжээг л эсэргүүцсэн байгаа. Мэдээж ойлгомжтой энэ бол ерөөсөө бидний урьд өмнө амьдралдаа үзэж байгаагүй юм болсон шүү дээ тийм ээ. За тэгээд үндсэндээ засгийн газрын авсан арга хэмжээ бол тийм олон нийтийн эрүүл мэндийг хамгаалах
гэдэг зорилго байгаа. Үүнээс гадна эсрэг талд нь юу байна уу гэхээр хувь хүний эрх чөлөөт байдал. Хувь хүний эрх чөлөөг нь хөндөж байгаа асуудал бас гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр энэ шүүгч нарт ямар одоо чаленж, хүндрэл гэдэг юм уу, сорилтууд тулгарч ирсэн бэ гэхээр энэ хоёрын тэнцвэртэй байдлыг олж хууль эрх зүйн хүрээнд шийдвэр гаргах юм сорилтууд тулгарч ирсэн. Тийм ээ. За энэ дэлхийг нийтийг нь хамарсан энэ өвчин тархсан үеэр энэ эрх баригч нар хууль сахиулах байгууллагууд энэ шүүхүүд хүний эрхийг дээдлэхийн хажуугаар энэ яаж олон нийтийн эрүүл мэндийг хамгаалах гэдэг энэ нэг бас маш том зорилт бий болчиход байна шүү дээ. Энийг яаж хамгаалах вэ гэдэг дээр одоо ийм жишг тогтоосон гэх юм уу да, ер нь бол одоогийн байдлаар бид нар эндээс маш их юмыг сурч авахар болсон гэсэн. За тэгээ хоёлаа одоо олон улсын хэмжээнд үүссэн маргаанууд за ялангуяа хятадтай холбоотой асуудал руу шууд орсон дээр гэж бодож байна. Нэг би нэвтрүүлгийг бэлдэж байхдаа арай өөр маягаар бэлдээд явж исэн л да. Гэхдээ яг энэ хятадтай холбоотой асуудлыг ярих бас тэгээд дээрэс нь энэ талыг бид нар ойлгож авах нь бас их хэрэгтэй байх юм болоо гэж би бодсон. Тийм учраас шууд хятадтай холбоотой асуудал руу ороо явчих. За COVID-19 цар тахал энэ багал санагдаад байна л та. Тэгээ 2040 энэ бол гэхдээ зөвхөн энэ сайтыг олж авсан мэдээлэл нь байгаа шүү дээ. Эндээс олж авах сурах хойц маш зөндөөл юм байна лээ. Ер нь орж үзэх юм бол тэгээ тэр бол нэг орж үзэхэд бол төвхтэй л тоо. За энэ цар тахал өөрөө одоо ингээд улс хоорондын дипломат байдалд бол маш нөлөөсөн гэдгийг та бид бүгдээрээ гэрч болж харсан тий. Дипломат байдалд одоо ялангуяа хятадтай холбоотой харилцаа ийм хурцтмал байдалд бол хүрж исэн. Шууд хятадтай холбоотой харилцаагаа олон улсууд тасалж исэн. Худалдааны асуудал, эрүүл мэндийн энэ хамгаалтын системийн ялгаатай байдал ч гэдэг юм уу. Ер нь ингээд их л олон асуудлаар хятадыг буруутгахад хүрсэн юм болсон сонирхолтой юм үйл явдал болсон. За энэ хятадыг одоо яг дэлхийн нийтээрээ баг юм жигших юм уу нэг бас нэг юм арьс өнгөний үзэл гэж хэлэхэд хаашаа юм хятадуудыг үзэн ядахад хүргэсэн асуудал бол яалтчгүй энэ өвчний гарал үүслийн асуудал байгаа таахгүй тий. Анх чинь хятадын Ухаан хотоос үүсэл гаралтайгаар энэ өвчин дэгдсэн гэж бол бид нэр итгэж байгаа. Тэгэхээр энд бол яг энэтэй холбоотойгоор хятадуудыг дэлхийд дахинд нийтээрээ бол үзэн ядсан. За бид нар ч хүртэл бас айжлээсэн шүү дээ. Ягсан юм яриа тийм ээ. COVID-19-ийн гарал үүсэл COVID гэж. Тийм. COVID гэж цоллоо. Дэлхийд аваад гэсэн дээ. Тий. Энэ тэгэхээр энэ COVID-19 гэдэг энэ өвчтөний гарал үүслийг одоо яалтчгүй тэгэхээр шалган тогтоох ёстой юм шиг бол гарч ирж байгаа асуудал тийм ээ. Олон улсын төвшөнд яг энэ асуудал яригдчихсэн. Үнэхээр яригдсан. Энэ өвчин яг үнэхээр хаанаас гараад ирсэн бэ? Хятадаас гараад ирсэн юм уу? За тэгээд энэ хятад энэ вирусыг нуун дарагдуулж ирсэн юм уу? Эсвэл лабораторийн аргаар энэ өвчнийг гаргаад авчуу? Вирусыг эсвэл ингээд лабораторийн аргаар ингээд судалж байгаа ийм санаандгүй байдлаар үүсгэчихвүү. Тэ ийм маш олон асуудлууд эргэлзээтэй тодорхойгүй зүйлүүд байсан учраас хятадыг буруутгасан өнцгөн дипломат байдлыг одоо дипломат харилцааг ийм хурцтмал байдалд хүргэж исэн гэсэн. За тэгээд одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон бусад ийм албан ёсны веб сайтуудаас би мэдээлэл хайж үзлээ л дээ. Яг энэ вирусын гарал үүсний тал дээр өнөөдөр бид нар энэ өвчнийг ингээд цар тахал гараад өнгөрсний дараа өнөөдөр бид нар ямар мэдээлэлтэй байгаа юм бэ? Ямар нэгдсэн ойлголтод одоо шинжлэх ухааны өнцгөөс хүрчээд байна вэ гэдэг дээр мэдээлэл хайж үзлээ. За нийтлэг тайлбар нь бол зоонозын гаралтай буюу амьтнаас хүнд шилжих юм шилжсэн гаралтай байх магадлалыг хамгийн өндрөө гэж үзэж байгаа юм байна одоогийн байдлаар. Яагаад магадлалтай гэж хэлээд байгаа вэ гэхээр одоо хүртэл энийг баталгаажуулж чадаагүй байгаа.
Ялангуяа нөгөө хятад улс өнөөдрийн хүртэл юм шаардлагатай мэдээлэлээ дэлхийд дахинд огт хуваалцахгүй байгаа. Ерөөсөө хуваалцахгүй. Тийм учраас энэ асуудал ерөөсөө таамаг хэврэл яваад байгаа юм байна. За яагаад энийг ингээд зоонуудын гаралтай байж магадгүй вэ гэдэг таамаглал дээр дэлхийн эрдэмтэд санал нэгдэж байгаа талаар одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын вебсайт болон бусад ийм судалгааны вебсайтууд дээр ийм тайлбаруудыг зөндөө бичсэн байлээ л дээ. Зарим нэг шинжлэх ухааны нэр томьёонуудыг би сайн мэдэхгүй байсан болохоор ерөнхий өөрийнхөө ойлгосноор тайлбарлаад үгүй яагаад ингэж үзэж байгаа талаар нь. За энэ нөгөө нэг COVID-19 гэдэг энэ өвчин чинь болохоор энэ SARS-CoV-2 гэдэг ийм вирусээс үүсэж байгаа юм байна. За энэ вирус нь болохоор ийм сарсан багваханаас эсвэл одоо ийм зэрлэг амьтдаас шууд эсвэл ийм завсрын тээгч амьтдаар дамжиж ингэж шилжсэн байх магадaltaй юм байна л да. Яагаад гэхээр өмнө нөгөө нэг ерөөж санаж байгаа бол нөгөө SARS гэдэг нэг бас өвчин 2003 онд гарч ирсэн те дэлхийд даяар. За тэгээд 2012 онд MERS гэдэг бас ийм өвчин гарч ирсэн. Эдгээр бүгдээрээ коронавирусууд байсан. За тэгэхээр эднэрийн гарал үүслийг нь өнөөдөр бид нэр дэлхийд дахинд тогтоохдоо амьтнаас гаралтай гэдгийг нь тогтоочихсон байгаа. За тэгээд энэ SARS-CoV-2 буюу энэ COVID-19-ийн тэр үүсгэгч вирус нь яг энэ вирустэй өмнөх тэр өвчин үүсгэжсэн вирусүүдтэй маш ижил төгстэй гэж үзэж байгаа учраас амьтны гаралтай байх магадaltaй гэж өндөр магадaltaй гэж үзэж байгаа юм байна. За яагаад тэгэхээр одоо тэр вирус судлаачдын мэдээж тэр одоо ингээд бүр нарийн детальчилж энэ вирусыг судалж байгаа шүү дээ. Байгалийн эволюц рекомбинацаар үүсэх боломжтой гэдэг дээр маш олон эрдэмтэд санал нэгдэж байгаа нь өөрөө одоо энэ таамаглалыг дэвшүүлэхэд хүргэж байгаа юм байна. За тэгээд энэ нэг бас нэг өнцөг нь эпидемиолог гэж байт юм байна л да. Эпидемиологийн холбоо гэж байт юм байна. Холбоос гэх юм уу. 2019 оны 12 сард гарсан энэ анхны тохиолдлуудын 28% нь одоо хятадд бүртгэгдсэн энэ тохиолдлуудын 28% нь энэ Ухаан хотын Хуанан гэдэг далайн бүтээгдэхүүний захаас гаралтай, захтай холбоотой эсвэл захын эргэн тойронд байсан хүмүүс ч гэдэг юм. Яг тэр захтай холбоотой байдлаар бүртгэгдсэн байт юм байна. Одоо яг тэр захын орчмоос авсан дээжээс ихээр илэрсэн гэсэн. Тэгээд энэ зах дээр нь одоо энэ зоонозын өвчин тээгч амьтад маш ихээр зарагддаг юм байна л да. Одоо тийм ракун, тийм бамбуу, харах мархан тэгээд ер нь бол ийм амьтад ихээр худалдаалагддаг байсан. За тэгээд эдгээр амьтдыг бол Хэбэй муж болон бусад муж усаас ингэж авчирч тээвэрлэж авчиж зардаг. За тэгээд яг хуу энэ зах нь өөрөө ингээд вирусын тархалтыг ингээд дэмжигч газар байсан байх. Гэхдээ яг энэ гарал үүслийн цэг нь бас биш байж магадгүй гэж бол үзэж байгаа юм байна. Яагаад тэгэхээр эн чинь дэлхийн гинэ хятадын өнцөг булан бүрээс тээвэрлэгдэж ирсэн амьтад тэнд цугларч байгаа. За тэгээд тээвэрлэлтийн явц нь яг ямар байсан мэддэхгүй. Хадгалтанд одоо тэр зах дээр зарагдаад эцсийн худалдааг авахчд очих хүртлээр бас ямар байгаа нь бас хэцүү те. За тэгээд хүмүүс тэрийг чинь тэр олон амьтдын ингээ өгсөн мах дундаас ингэж цус нөөж одоо юу гэдэг юм маш бохор байдалтайгаар бас одоо худалдан авалт хийж байгаа ч гэдэг юм. Ер нь энэ тэр захтай холбоотой асуудал энэ өвчнийг одоо тархахад нөлөөсөн байх гэж таамаглалт юм байна. Бас нэг өөр нэг юм таамаг байгаа нь 2019 оны 3 дугаар сараас өмнө авсан Барселонагийн бохор ус, Франц, Итали, Америкийн нэгдсэн улсын иргэдийн цусны дээжээс яг энэ нөгөө SARS-CoV-2-ийн уул мөр илэрч байсан тохиолдлууд бүртгэгдсэн байгаа. Тэгэхээр энэ юу харуулж ийнү гэхээр энэ өвчтний анхны тархалт нь бүр энэ 19 оны 3 сараас бүр өмнө бол эхэлсэн байсан. Энэ чинь яг Ухаан хотод зарлагдсан чинь 19 оны 12 сард ч тий. Гэтэл энээс бүр 3 сарын үеэр авсан дээжинд COVID-19 илэрж байна гэдэг чинь өөрөө энэ магадгүй бүр өмнө үүссэн арай хүндрээгүй ч юм уу ер нь бол үүссэн яваад байсан юм биш үү гэдэг энэ таамгийг гаргаж ирэхэд хүргэж байгаа.
Тэгээд одоогийн байдлаар 19 оны 12 сараас өмнө бишээ 19 оны эхээр энэ 3 сараас өмнөх хугацаанд хийгдсэн одоо тэр дээжнүүдээс олдоогүй бүртгэдэггүй байгаа нь одоогийн байдлаар хамгийн юу гэдэм те хамгийн ихний тохиолдолд нь магадгүй энэ 3 сар юм уу 2 сарын үеэс 19 оны 2 юм уу 3 сарын үеэс л эхэлсэн болов гэдэг энэ таамгийг дэвшүүлэхэд хүрэж байгаа юм байна. За тэгээд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шинэ одоо энэ патогены гарал үүслийн шинжилгээ ухааны зөвлөл гэж байгуулга байт юм байна л да. Энэ 2025 оны 6 сарын сард гаргасан тайланда одоо энэ зоонозын гаралтай байх гэдэг энэ магадлалыг хамгийн их нотлоготой буюу одоо хамгийн үндэслэлтэй гэж бол дүгнсэн байгаа. Гэхдээ энэ дээр бол баталгаа өгөөгүй, баталгаатай мэдээлэл бол биш гэсэн байгаа. Шалтгааныг нь бол түрүүнд хэлсэн те. Хамгийн анхны тохиолдлуудын бүртгэгдэж ирсэн Ухаан хотын хамаг мэдээллүүд нь ерөөс огт байхгүй байгаа гэсэн. Хятад огт гаргаж өгөхгүй байгаа. Тий. За тэгээд энэ гарал үүсэлтэй холбоотойгоор бас нэг яригддаг асуудал бол энэ лабораторийн туршилтын алдаанаас болж үүссэн үү? За лабораторийн аргаар зориуд гаргаж авсан уу гэдэг таамаг байгаа. Яг тэгэхээр энэ Ухаан хотод чинь хотод нь одоо нөгөө Ухаан хотын вирус судлалын институт гэж их том байгууллага байдгийн байна л да. Тэгэхээр тийм учраас энэ вирус судлалын явцдаа шинэ төрлийн вирус гаргаад авчвуу гэдэг ийм таамаг бол явдаг. Энэ таамаг одоо ч гэсэн нээлттэй хэвээрээ байгаа. Гэтэ одоо шууд тэгсэн гэсэн нотлогооч байхгүй, үгүй гэдэг тийм эсэргүүцэлж байхгүй байгаа гэсэн. Энэ яриг хамгийн анх хаанаас гаргаж ирсэн бэ гэхээр Америкийн нэгдсэн улсын тагнуулын байгууллагаас одоо лабораторийн алдагдал гарсан байх магадлалтай. За ялангуяа 2019 оны сүүлээр энэ Ухаан хотын вирус судлалын институтийн одоо аюулгүй ажиллагааны зарчим ч юм уу аюулгүй ажиллагааны алдагдсны улмаас ажилчдын дунд хамгийн анх өвчлөл гарсан байж болцсохгүй гэдэг энэ таамгийг гаргаж ирсэн байт юм байна. Гэхдээ удалгүй энэ тагнуулын байгууллага болон бусад энэ өөр төрлийн одоо хуулийн байгууллагууд одоо шинжлэх ухааны байгууллагууд зэрэг нь вирусыг бол лабораторийн аргаар хүний одоо аргаар хиймлэр зохиож бүтээгээгүй байгалийн гарал үүсэлтэй байх магадлал нь илүү өндөр юм байна гэсэн тайлбарыг араас нь гаргасан байдаг. За тэгээд дээрэс нь энэ вирусын геномд нь инженерчлэлийн уул мөр одоо хүртэл бас олоогүй байгаа гэсэн мэдээлэл байлаа. За энэ мутац рекомбинац нь байгалийн жамаар үүссэн байна гэдэг мэдээлэлээр нэгдэж байгаа юм байна. За энэ Ухаан хотын вирус судлалын институцэд бол үнэхээр вирусууд судлагдаж байсан. Ялангуяа SARS өвчтөй холбоотойгоор тэгээ өмнө гарсан цар тахлын өвчнөй холбоотойгоор энэ вирус судлалын ажлууд үнэхээр явж исэн. Гэхдээ эдгээр вирусууд нь яг энэ COVID-19-ыг үүсгэсэн вирус бол ерөөсөө биш байсан гэж үзэж байгаа юм байна. Яг нь 96% төстэй вирусууд байсан ч гэсэн энэ бол тэгж цар тахал ингэж хурдан тархах ч гэдэг юм уу. Ер нь бол энэ COVID-19-ыг үүсгэх хангалттай хэмжээний байгаагүй гэдэг юм дүгнэлтэнд хүрчээ. За бас нэг сонирхолтой бас мэдээлэл энд байгаа нь 2025 оны 4 сард Америкийн нэгдсэн улсын цагаан ордноос COVID-19 вирусыг Ухаан хотын лабораториос алдагдсан гэдэг мэдээллийг дахиж хийсэн. Гэхдээ энэ нь бол одоо яг өөрөө энэ чинь шинжлэх ухаанч хүн хэлээгүй учраас улс төрийн нөлөөтэй ч тийм улс төрийн зорилгоор хийсэн юм шинжлэх ухааны баримтгүй нотлохоогүй улс төрийн зорилгоор хийсэн мэдээлэл байхаа гэж л шүүмжилж байна. Тэ. Трамп үеийн эдийн засгийн дайныхын нэг зэвсгэл болчиход байгаа шүү дээ энэ ч тий. Тий. Тэгэхээр одоо өөрөөр хэлбэл энэ вирусыг лабораторийн аргаар санаатай бүтээсэн гэдэг асуудал дээр нотлохоогүй байгаа юм байна. Тэгээ хамгийн гол нь асуудал нь түрүүнд хэлсэн те мэдээлэл хангалтгүй байгаа учраас үнэхээр гараад ирэх юм бол энэ дүгнэлт өөрчлөгдөхийг бас үгүйсэхгүй байна. Тэгээд ер нь бол ингэж юм байна. Хятадын одоо вирус судлалын тэр институт дээр нь байсан хамгийн анхны энэ 500 гаруй генетикийн дарааллын мэдээлэл
Тэгээд зах дээрх амьтдын мэдээлэл лабораторийн био аюулгүй байдлын бүртгэл за ажилчдын эрүүл мэндийн асуудал зэрэг энэ чухал одоо мэдээлэлээ хуваалцаач гэдэг шаардлагыг олон улсаас хятадд тавиад байгаа. Одоо хүртэл тавьж байгаа. Гэхдээ огт өгөхгүй байгаа. Энд бол олон улсын эрхцээ хувьд бол өгөх үүрэг байгаа хэсгээр бас маргаан байгаа. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол хятадыг болон бусад улсыг бас ил тодор мэдээлэлээ хуваалцаач гэдэг энэ уриалгыг бол гаргасаар байна. Энэ бол ёс суртахуун, ухамсар, шинжлэх ухааны хэрэгцээ шаардлага юм аа гэж дүгнсэн байгаа. За тэгээд энэ вирусын тахлуудаас урдчилсан сэргийлэхэд тэр мэдээллүүд бас тус болно шүү дээ. Тийм учраас Дэлхийн эрүүл мэндийн байгууллага одоо хүртэл энэ уриалгыг хэлж ярьсаар байна. Вирусын гарал үүслийн талаарх маргаанаас болоод Австрали улс 2020 онд энэ вирусын гарал үүслийг олон улсын бие даасан байгууллагаар шалгуулж тогтоолгооч гэдэг шаардлагыг хятадд тавьсан яг албан ёсоор өртөн. За ингээд үүнээс болоод хятад Австрали хоёрын хооронд худалдааны дайн эхлэхэд бол хүргэсэн байдаг. Хятад Австралийн нүүрс, дарс, мах зэрэг энэ бараанд нь албан татвар ногдуулаад тэгээд энэ хоёр улсын дипломат харилцаа нэхэхэн хурцнад байдал хүрж исэн. За нүүбийн аюулгүй байдлын зөвлөл дээр ч гэсэн энэ асуудлыг хилцээ ширүүхэн маргаан болж исэн ч гэсэн одоо олон улсын түвшинд хараахан шийдэгдээг байгаа. За олон улсын шүүхэд бол бүр очиагүй байгаа. За яагаад очиагүй бас очихгүй бэ гэдгийг би тайлбарлаж өгнө. За Дэлхийн эрүүл мэндийн бүртгэл энэ дотоод баримт бичгийн дагуу тэнд дурдгдсан мэдээлэлээр бол 2019 оны 12 сарын 31-нд Хятад улсын Ухаан хотод этиологи нь тодорхойгүй уушигны хатгалгааны тохиолдлууд гарч байгаа талаар мэдээллийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Хятад дахь салбарт хамгийн анх мэдээлэл хүргэсэн байт юм байна. 12 сарын 31-нд шүү. За энэ мэдээлэл нь орон нутгийн эмч Жан Жишян гэж эмч одоо 2019 оны 12 сарын 27-нд орон нутгийн эрх бүхий байгууллагатай одоо эрүүл мэндийн удирдагч нартай энэ с ิจ гтэй тохиолдлууд гарч байгааг мэдэгдсэний дагуу үүнээс хойш ерөөсөн ингээд 3-4 хоногийн дараа Дэлхийн эрүүл мэндийн байгууллагт мэдээлсэн гэдгийг мэдээл яваад байгаа байхгүй юу? Одоо өөрөөр энэ бол ерөөсөн яг албан ёсны мэдээлэл нь шүү дээ тий. Гэхдээ энэ дээр маргаантай байгааг бид нар мэдж байгаа. За энэ мэдээллийн дагуу Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын холбогдох албан тушаалтнууд 2020 оны 1 сарын эхээр уулзалтууд хийгээд за хятадаас энэ дэлхийн бусад улсад энэ вирусын эрсдлийг үнэлэхэд шаардлагатай генетикийн дараалал эпидемиологийн мэдээлэл зэрэг өгөөч гэдэг шаардлагыг тухайн үед шууд тавихт нь хятад бол татгалцсан. Тэгээс одоо ч өгдөггүй. Тэгээд 2020 оны 1 сарын 20-нд хүнээс хүнд халдварладаг вирус шүү гэдгийг нь хятад өөрөө баталгаажуулж мэдээлэл өгсөн байт юм байна. За ингээд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 2020 оны 1 сарын 30-нд олон улсын нийгмийн эрүүл мэндийн онцгой байдал гэж зарласан. Тэгээ пандемик болгож зарласан. Тэгээ үүнээс хойш дэлхийд дахинд юу болсныг бид нар бүгдээрээ мэдж байгаа. Тэгэхээр энэ бол цаг хугацааны хувьд юу гэж албан ёсны мэдээлэл яваад байна гэхээр тэр орон нутгийн эмч Жан Жишян гэж хүн 12 сарын 27-нд хамгийн анх энэ талаар сэжиглэж эхлээд тэгээд үүнээсээ хойш 3 хоногийн дараа Дэлхийн эрүүл мэндийн байгууллагт мэдэгдээд за үүнээс хойш явсаар агаад тэгээд 1 сарын 30-нд нь пандемик гэж зарласан болж таарч байгаа. За энэ нөгөө нэг сошиал дээр бас нэг яваад идэг мэдээллүүд байдаг шүү дээ. Хятадын эмчнэр эрүүл мэндийн байгууллагынхан бол энэ вирусыг эхлээд мэдчихсэн, нуужсэн гэдэг асуудал. Ялангуяа нөгөө нэг эмчийн бичлэг явдаг те. Ковид өвчнөр болоод нас орсон. Энэ нөгөө сая миний нэр дурдсан энэ Жан Жишян гэдэг хүн бол тэр хүн биш, өөр хүн. За энэ талаар нь ярьж өгье л дөө. За энэ Жан Жишян гэдэг эмч бол өөрөө амьсгалын замын болон эрүүлжүүлэх тасгийн захирал хүн юм байна. За тэгээд энэ 12 сарын 27-ны өдөр эмнэлэгтэн ирсэн энэ өндөр настай
хосууд болон тэдний хүүгийнх нь уушгины зурагт ингээд юр бусын урд өмнө харж байгаагүй юм сонин хатгалгаа үүссэн байгааг анх олж харсан юм байна. За тэгээд Жан эмчийн CT зурагтны SARS-тай төстэй юм шинж тэмдэг ажиглагдаж байна гэж тэмдэглээд энэ өвчтнийг бол ингээд тусгаарлах арга хэмжээ аваад эмнэлгийн удирдлагатаа яаралтай мэдээлсэн гэсэн байна. За тэгээд энэ мэдээллийг 12 сарын 29-нд нь Можи эрүүл мэндийн байгууллагад мэдээлээд ингээд цаашаана 12 сарын 31-нд нь Дэлхийн эрүүл мэндийн байгууллагад мэдээлсэн гэдэг юм аль байсан мэдээлэл байгаа байхгүй. За тэгээд энэ Жан эмч бол өөрөө 2020 онд төрийнхөө энэ томоохон хэвлэл мэдээллийн байгууллагад янз бүрийн ярилцлага өгөөд үндсэндээ бол Хятадын засгийн газрын байр суурийг юм хамгаалсан. За тэгээ ямар ч нуун дарагдуулалт байгаагүй гэдэг агуулгаар энэ хүн ярьдаг. За тэгээд энэ өвчний халдварлагын тархац болон энэ мутац нь маш хурдан байсан. Үнэхээр гинтийн зүйл байсан. За бид нар бол аль болох хурдан арга хэмжээ авч ингэж дэлхий дахинд мэдээллийг хүргэсэн гэдэг энэ байр суурь дээр байдаг хүн. За тэгээд Хятадын төрийн байгууллагууд энэ хүнийг Ардын Баатар гэж өргөмжилдөг. За тэгээд цар тахлын эсрэг авч ирсэн арга хэмжээнийхээ бэлэг тэмдэг болгож энэ хүнийг өргөмжилсөн байдаг. За гэхдээ олон улсад бол өөр хүнийг мэддэг, өөр одоо шүгэл үлээсэн гэдгээр нь өөр хүнийг таньдаг болсон байдаг. За Ли Вэнлян гэж эмч. Энэ эмч бол Жан эмчийн анх мэдээллээ ингээд удирдлагуудаа дамжуулж өгснөөс хойш 3 хоногийн дараа буюу 12 сарын 30-нд ажлынхаа нэг WeChat групп дээр SARS-тай төстэй өвчин тархсан гэдэг мэдээллийг одоо хамтран ажиллагч нартаа дамжуулаад тэгээд болгоомжтой байхыг сануулсан энэ мэдээлэл өгсөн юм. За тэгээд энэ тэр тэгж мэдээлэл өгөхдөө ингээд өөрийнхөө видео бичлэг хийсэн байсан. За тэр нь ингээд олон нийтэд тархсан. Ингээд бужигнаан олон нийтийн айдас төгшөөрч гэх юм уу цочрол үүсгэсэн байдгийн байна л да. За Ли эмч бол энэ Хятадын засгийн газрын авчирсан хамгийн анхны авчирсан арга хэмжээг эсэргүүцэж шүүмжилж байсан эмч учраас 2020 оны 1 сарын 3-нд цагдаагаас энэ цуурхал тараасан гэдэг үндслээр сануулгах арга хэмжээ агуулж исэн юм байна. Энэ Ли эмч нь өөрөө тийм нүдний эмч хүн байсан. За тэгээд коронавигоор өвдсөн байсан өвчтнийг эмчилж явах явцдаа өөрөө халдвар аваад за тэгээ 20 оны 2 сарын 7-нд энэ өвчин хүндрээд улмаар ингээд нас орсон байдаг. За энэ хүний түүх бол олон улсын хэвлэл мэдээлэл дээр маш өргөнөөр хилцэгдсэн. Хятад улс энэ мэдээллийг нуун дарагдуулдаг гэдэг асуудлын бэлэг тэмдэг болсон гэж хэлж болох юм. Тэгээ ийм хоёр эмчийн талаар мэдээлэл байна лээ. За хоёлаа ивент тэтгэгчээ танилцуулъя. За хоёлаа нэг хамтран. За тийм. За өнөөдрийн дугаарыг Future of Lifestyle Toki application event итгэж байна. За Toki-д жолоочт маань он дуустал Toki-гоор зогсоолын төлбөрөөр төлөх бүртээ 10% хөнгөлөлт. За мөн дата ирэх. За бас Top Motors үйлчилгээний хөнгөлөлт, Power Bank түрээслэх хэрэгүүдээс сонгож авах боломжтой болж байгаа юм байна. За мөн Petrovis, Sod Монгол, M-Oil, Eco Oil зэрэг шатхуун түгээх станцаар үйлчлүүлэхдээ Toki кредит ашиглаад төлбөрөө зээлээр төлөх боломжтой байгаа юм байна. За зөв зүйлдээ хэрэгтэй үедээ ашиглах дижитал зээл Toki кредит гэдэг Toki аппликейшны одоо нэг цэс байж байгаа тийм ээ. За энэ ямар үйлчлэгээ вэ гэвэл Toki кредит үйлчлэгийг ашиглаад бүх супермаркетууд болон шатхуун түгээх станц зэрэг Toki Pay нэвтэрсэн 2000 гаруй байгууллагад ашиглах ийм дижитал зээлийн ийм цэс байгаа юм байна. За бэлэн мөнгө болгон гарах боломжгүй. За гол шалтгаан нь хэрэглэгчдийн шаардлагагүй зүйлд мөнгө үрхээс сэргийлэн хэрэглээнд ашиглах боломжийг бүрдүүлж байгаа юм 100% дижитал зээл байгаа. За Toki машин гэдэг бас цэс байна. Энэ нь болохоор машинтай хэрэглэгчид зогсоолын төлбөр, татвар тургуул, даатгал, цахилгаан машин зэмлэх зэрэг бүх үйлчлэгийг нэг доороос авах боломжтой ийм одоо амар үйлчлэгийг ойртуулсан ийм гой цэс байгаа юм байна. За Toki аппликейшнадаа суулгаад мэдээж Apple Store, Play Store гэдэг юу гэдгийг Gbox энтерээс суулгаад бүртгүүлээд тэгээд Toki аппликейшнийг хэрэглэж болоорой гэж уриалмаар байна. Юу нэг айгу гоё гэдэг шнэ тоолн тэр төлбөрийн тэр хийх тэр зогсоолын төлбөрийн тэр төлөх те. Амар. Тэ. За баярлалаа. За
За ингээд хариуцлагын асуудал хятад дээр бас яригддаг. Олон улсууд хятад хариуцлага хүлээх ёстой гэдэг байр суурь дээр өнөөдрийг ч хүртэл байсаар л байдаг. За хятад улсыг энэ өвчтний энэ цар тахлын одоо тархалтыг хянаж чадаагүй хариуцлага алдсан гэж одоо ихэнхдээ буруутдаг. За тэгээд энэндээ хариуцлага хүлээж нөхөн төлбөр төлөх ёстой гэдэг юм шаардлагуудыг тавьдаг. За энэ тал дээр бол Америкийн нэгдсэн улс ихээхэн чармайлт гаргасан гэж хэлж болох юм. За энэ дээр одоо хоёул жоохон яг олон улсын эрх зүй талын тайлбарыг ярьж өгнө. Америкийн нэгдсэн улсын гадаад улсын дархан эрхийн тухай хууль хямдаа орчуулахад ийм хууль бол байдаг. За энэ ямар учиртай хууль вэ гэхээр ер нь бол аливаа улс чинь өөрөө бие даасан энэ дархан эрхтэй шүү дээ, тийм ээ. Тустай энэ улс бие даасан улсууд байгаа. За тэгэхээр Америкийн нэгдсэн улсын энэ хууль бол гадаад улсыг тэгээ жишээлбэл одоо хятадыг Америкийн нэгдсэн улсын шүүгдэхээс хамгаалдаг хууль байдаг. Өөрөөр хэлбэл энэ ямар зарчимтай холбоотой гэхээр олон улсын эрх зүйн бие даасан улс буюу одоо нэг sovereign country байна, state-үүд байна. Энэ нүүбийн дүрмүүд байна, тийм ээ. Энэ зарчмуудтай олон улсын эрх зүйн үндсэн зарчмуудтай холбоотойгоор өөрийнхөө нутаг дэвсгэр дээр гадаадын улсыг одоо шүүгдэхээс хамгаалдаг хуулаа гэж тайлбарлах юм. Ойлгогдож байна уу? Ойлгож байна. Одоо тий. Гэхдээ энэ хуулинд нь одоо ингээд үл хамаарах заалтууд байдаг. Одоо яг энэ тодорхой тохиолдлуудад өөр улсыг өөрийнхөө улсын шүүж болдог юм хязгаарлалтууд одоо үл хамаарах заалтууд байдгаа гэсэн. За тэгэхээр COVID-19-тэй холбоотой асуудлаар Америкийн нэгдсэн улсад энэ хятадын эсрэг нэлээд олон юм шүүхийн маргаанууд үүсчихсэн. Тэгээд эдгээр нь бүгдээрээ шахуу яг энэ үл хамаарах заалтыг баримтлаад маргаан үүсгэжсэн байгаа байхгүй юу? За агуулгыг нь дурдах юм бол энэ худалдааны үйл ажиллагаатай холбоотой асуудлаар хятадыг шүүхэд дуудаад байсан. За хятад улсыг одоо нэг PPE буюу нөгөө одоо хувийн хамгаалах хэрэгсэл гэж орчуулах уу? Personal protection equipment гэж одоо энд нөгөө нэг бидний аюулгүй байдлын маск, заск гэдэг юм уу энэ бүгд тийш нь орж идэг. Тэгээд энэнийг бол үндэслэлгүйгээр нөөцсөн хятад улс бол экспортлохоос татгалзаад ч гэдэг юм уу үндэслэлгүйгээр нөөцтөө нөөцөлж исэн. За эсвэл гэмтэлтэй энэ PPE экспорт нь Америк руу оруулж явуулсан ч гэдэг юм уу тийм. Иймэрхүү худалдааны асуудалтай холбоотой асуудлуудаар мужийн шүүхүүдэд хэмжлэл гаргаж исэн бэлээ. Энэ бол үйл хамаарах заалтанд орж байгаа. За бас нэг асуудал нь худалдааны бус гим хорын асуудал байна. Вирусын дэгдэлтийг нуун дарагдуулсан, хайхрамжгүй хандсан гэдэг юм уу. Тэгээ түрүүнд дурдсан асуудлууд байгаа шүү дээ. Энэ бүх үйлдэлээс чинь болоод учирсан гим хорыг хариуцах ёстой гэдэг асуудлаар нэхэмжлэл шүүхэд гаргацгааж байсан. Америкийн нэгдсэн улс чинь муждаа тусдаа ингэж нөгөө юутай. Тэгэхээр муж болгонд нь л иймэрхүү асуудлууд үүсэж исэн гэсэн үг. За энэ олон шүүхийн нэхэмжлүүд дундаас нэг онцгой шийдвэр гарсан байна. 2020 оны 9 сард энэ Миссури мужийн зүгээс одоо хятадыг энэ COVID-19-ийн дэгдэлтийг нуун дарагдуулсан PPE нөөцсөн гэдэг энэ үндслээр нэхэмжил гаргасан. За анх бол энэ нэхэмжил нь хэрэгсэхгүй байсан байт юм билээ. Гэхдээ 2024 оны 6 сард энэ 8 дугаар тойргийн давж заалдах шатны шүүх анхан шатны шүүхийн шийдвэрийг хүчингүй болгоод одоо хятадын үйлдэлийг энэ гадаад улсын дархан эрхийн хууль одоо дархан эрхийн тухай хуулийн худалдааны үйл хамаарах заалтанд хамааруулж шийдсэн. Өөрөөр хэлбэл хятадыг Америкийн нэгдсэн улсын jurisdiction доор хариуцлага хүлээх үндэстэй гэдэг агуулгаар одоо шийдсэн гэсэн үг. За тэгээд улмаар 2025 оны 3 сарын 7-нд шүүхээс хятадыг хариуцлага хүлээх үндэстэй гэж шийдээд Миссури мужид 24 тэрбум гаруй долларын нөхөн төлбөр олгуулах юм шийдвэрийг гаргасан байна. Гэхдээ энэ шүүхийн шийдвэр нь бол
default judgment байгаа юм л да. Яг тэгэхээр хятад тэр шүүх хуралд ногт оролцоогүй очоогүй. Тэгэхээр энэ default буюу одоо нөгөө хариуцагч нь шүүх хуралд оролцоогүй, байр суурь илэрхийлээгүй учраас default гэж бол үзэгдэнэ. Гэхдээ энэ сонирхолтой энэ шүүхийн шийдвэр хэрэгжих магадлал бол үнэхээр бага. Тий. Яагаад гэхээр яагаад тэгэхээр энэ нөгөө түрүүний дурдсан хууль ба шүү дээ. Энэ гадаад улсын дарахын эрхийн акт гэдэг. Энэ хуулинд гадаад улсын хөрөнгө ялангуяа нэг дипломат эрхтэй байр сууц ч гэх юм уу те энэ төв банкны нөөц цэргийн хөрөнгө ч гэдэг юм энэ бүх зүйлд нь Америкийн нэгдсэн улс халдаж чадахгүй гэдэг юм хуулийн заагдсан байгаа. Өөрөөр хэлбэл хятадд эд хөрөнгө нь хятадын эд хөрөнгө хураагдахгүй гэсэн. За тэгээд үүнээс гадна олон улсын эрх зүйн маш олон актууд байгаа. За одоо нөгөө Венийн конвенц байна. Одоо хөрөнгө хураах ажиллагаа бол зөвхөн энэ худалдааны үйл ажиллагаатай холбоотой энэ арилжааны зээл, бизнесийн гэрээч гэдэг юм уу те. За ганц нэг онцгой тохиолдол байж болох нь терроризмтай холбоотой асуудал байгаа. Тэгээд энээс бусад тохиолдолд ерөөсөө хятадын хөрөнгөнд огт халдаж чадахгүй байхгүй. Тэ төрийн бонд ч гэдэг юм уу, элчин сайдын яамны өмч хөрөнгө, машин тэрэг юу гэдгийг тэрэнд нь Америкийн нэгдсэн улс одоо хурааж халдаж чадахгүй учраас тэр 24 тэрбум долларыг олж авах нь одоо юу л бол те энэ шүүхийн шийдвэр бол энэ зүгээр энэ бэлэгдлийн чанартай шахуул юм болсон гэж бодож байна. За тэгээд Америкийн нэгдсэн улсын бусад гарах ёстой л доо. Мужуудад хэрэгжихгүй ч байсан тий. Бусад мужуудад бас яг энэ төрлийн хэмжил зөндөө гарсан. Гэхдээ юм нөгөө дарахын эрхийн тухай хуулиар энэ хэрэгсэхгүй болж исэн. За ганц Америкч бол бас биш л дээ. Их Британи, Герман зэрэг улсуудад яг энэ асуудлыг одоо маш хүчтэй ярьж исэн ч гэсэн арайч бас тийм шүүхийн саяных шиг юм шүүхийн шийдвэр мэдрэг гаргаад ингэж жижигрээгүй л байгаа. За Австрали улс бол түрүүнд хальт дурдсан те 2020 онд энэ биддаасан мөрдөн шалгалт ажиллагаа явуулах ёстой гэдэг энэ шаардлага тавьсныхаа хариуд энэ хятадаас энэ худалдааны арга хэмжээнд бол орсон. Тэгээд энэ дээр нөгөө нэг нуугаад байгаа штэ зарим мэдээлэлүүд өгөхгүй. Тэгэд хэрвээ тэдний шинжилт судлаад их усүрийн олж тогтоогоод тэг хятадын буруу болчих юм бол энэ олон шүүхийн шийдвэрүүд ч юм уу эдгээр чинь хэрэгжих магадaltaй болчих байхгүй юу. Тэнгүүд манай хэд чинь тэрнээс сэргийлээд ер нь мэдээлэл өгөхгүйгээд такс утсан юм болоо та гэж бодлоос. Миний бодлоор тэрнтэй ч яг холбоотой биш байх. За мэдээлэл нийл боллоо гэд хятад магадгүй лаборатори аргаар хийцэн байх ч гэдэм инглээ гэж үзье л та. Тэгээ олон улс яг энэ дээр хууль эрх зүйн дагуу Америкийн нэгдсэн улс мянган тийм шийдвэр гаргацсан байлаа гэж бодъё. Тэгээ яах юм? Яаж энийг хэрэгжүүлэх юм гэдэг чинь айгүй дараагийн асуудал болж байгаа байхгүй юу? Энэ улсын дархан эрх гэдэг нэг юм байна шүү дээ. Энэ нэг sovereign immunity гэдэг байгаа. Энэ бодлоод ерөөсөө юм олон улсын юм эрх зүйн үндсэн зарчим юм байна. Ямар ч орныг одоо өөрийнхөө улсын шүүхгүй байхгүй юу? Тийм л дээ. Гэтэ эн чинь нэг үндслэл гараад ирчихлээ шүү. За энэ лабораторийн одоо юунаас болоод алдагдаад ингэ гарчжээ. Хятад буруутай юм байна гэдэг тогтчих юм бол эн чинь нэг үндслэл нь гарч ирээд түрүүн нэг юу гэсэн шүү дээ. Нэг зарим нэг шалгуураар хэрэгсэхгүй болгоод шууд шийдчихдэг гэдэг байгаа шүү дээ. Тэрнээс үгүй бас орчиж мэдхээр гэж бодоод байхгүй. Тэгж бол орохгүй л дээ. Тэр чинь худалдааны commercial тал руугаа орох хэрэгтэй байхгүй юу? Энэ дээр бол яг энэ төрийн үйл ажиллагаа бол хизээч өөр улсад шүүгдэхгүй. Одоо чи Монгол улс жишээ нь хятадын төрийн Ши Жинпингийн одоо бодлого ч гэдэг юм уу эдний гаргасан төрийн байгууллагын үйл ажиллагааны үр дүн бид нар тэрийг шүүж чадахгүй шүү дээ, тэ? Яг тэрнтэй адилхан яг энэ ковидын тэр лаборатори аргаар гаргаад авсан байна ч гэдэг юм уу санаатай тараасан ч гэдэг юм уу энэ бүх энэ үйл ажиллагааг одоо бид нар шүүж чадахгүй байхгүй. Бид нар одоо юу гэдэг Баянзүрх дүүргийн шүүхэд дуудаад тий тэр асуудлыг шүүж чадахгүй байхгүй. Яг тэгэхээр эн чинь улсын одоо дархан эрх, хятад улсын дархан эрх
яг тэрнтэй адилхан бид нар ч гэсэн бас дарахын эрхтэй байгаа. Тэгэд яагаад энэ асуудал олон улсын шүүх рүү явахгүй юм бэ гэж бодож магадгүй тий. Яагаад үнэхээр хэрвээ хятад буруутай байх юм бол олон улсын шүүхэд дуудаж болохгүй гэдэг нэг юм асуудал зайлшгүй гарч ирж таарна. Энэ дээр нэг юм нюанс байгаа. Хятад улстай холбоотойгоор зөвхөн хятад одоо хамаатай гэх юм уу? Бид нар бол хэрвээ оронд нь байсан бол өөрөөр үйлчлэгдэнэ. За энэ улс орнууд энэ нэг олон улсын эрх зүйн нэг юм нэг зарчим байгаад байгаа. Улс орнууд өөрсдийнхөө зөвшөөрлгүйгээр бусад улсын шүүхэд шүүгдэхгүйгээд энэ нэг олон улсын зарчим байна. Энэ нэг түрүүний дурдсан шүү дээ. Улсын дарахын эрхтэй sovereign immunity-тэй холбоотой. За нүүбийн дүрмд ч гэсэн бас байгаа. За энэ усаас энэ нэг тухайн улс өөрөө л зөвшөөрөхгүй бол өөр улсад очиж шүүгдэхгүй нэ шүү дээ. Яг энэ олон улсын эрх зүйн зарчмаар. За тэгэхээр энэ зөвшөөрөл шаардлагатай болж байна тийм үү? Би танаа улсын одоо шүүхийг зөвшөөрье. Танаа улсад очиж шүүгдъя гэдэг юм зөвшөөрөл шаардлагатай болж байна. За тэгэхээр энэ зөвшөөрлийн хэлбэрүүд гэж бас байна. За олон улсын шүүх бол яг нүүбийн хамгийн том шүүхийн байгуулагч нь ICJ гэдээ байгаа шүү дээ. Олон улс хоорондын маргааныг шийддэг. За тэгэхээр ICJ-д би очиж шүүгдъя гэдгийг чинь бас дахиад зөвшөөрөл өгөх ёстой. ICJ-д энэ ямар хэлбэрүүд байх вэ гэхээр одоо нэгд болоод ингээд treaty олон улсын гэрээнд нэгдэж болж байна. Эсвэл нэгдэхгүйгээр тусгаалсан гэрээ бас байгуулж болж байна. Эсвэл ICJ-гийн дүрмийн 36-гийн 2 дугаар зүйлийн нэг заавал дагах харьяалал гэдэг нэг optional clause байгаа. Энэнд нэгдэх юм бол ингээд зөвшөөрөл өгсөнд тооцогддог. Одоо яг ICJ-гийн одоо тэр jurisdiction-ыг хүлээн зөвшөөрж гин гэсэн үг шүү дээ, тий. Хятад улс энэнд ерөөсөө огт нэгдээг байхгүй. Ерөөсөө ICJ-д би шүүгднэ гэдэг ямар ч тийм зөвшөөрөл өгөөгүй. Тийм учраас одоо шууд ICJ-д энэ асуудлыг хэрэг маргааныг шийдэх боломжгүй гэсэн үг. Ойлгогдож байна уу? Би яг ойлгомжгүй тайлбарлаад байна уу? Ойлголоо. Тийм. Үндсэндээ бол хятад улс өөрөө шүүгдэхийг зөвшөөрүүлэл шүүгдэх гэдэг байгаа байхгүй юу? Тэрнээс биш одоо хятад улс чинь айгүй олон том юм олон улсын гэрээнд нэгдээгүй бас байдаг штеп. Тэгэхээр тэрэнд нэгдэх юм бол ингээд хүлээн зөвшөөрсөнд тооцогдно. Нэгдээгүй бол тэрийг заавал дагаж биелүүлэх албагүй байхгүй үүрэггүй. Тэгэхээр нөгөө олон улсын эрх зүй чинь өөрөө юм soft law буюу заавал ингэж тухайн улс нь өөрөө хүлээн зөвшөөрөхөөс биш энийг заавал ингэж нөгөө энийг үйлдвэл гэмтрэг болно чи шоронд орно гэдэг шиг тийм юм биш байхгүй. Тэгэд за нэгдээд орцсон байлаа ч гэсэн хятадын эсрэг буруу гэж шийдвэр гарцсан байлаа ч гэсэн энийг хэрэгжүүлэлтийн асуудал дээр дахиад л асуудал тулгарна. Тэгэхээр бүр наад захын тэр jurisdiction дээр хятад улс ICJ-г хүлээн зөвшөөрөөгүй нэгдээгүй учраас олон улсын шүүхтийн очихгүй боломжгүй байгаа гэсэн үг. За тэгээд энэ асуудлыг ярьснээр бас нэг юм сонирхолтой хайж болоод тэгээд тэрийг бас шийтгэхэд нөхөн төлбөр энэ гаргуулж авмаар л байна л да энэ ч гэдэг. Дэлхийн нийтийг 2-3 жил самарсан. Одоо ч үрдсэн бол гэдэг. Дуусаагүй л байж хаад бүр нэг завхарсан юм болсон шүү дээ. Тийм үнэн. Тэгээд энэ асуудлыг ярьсан дээр бас нэг юм сонирхолтой гэх юм уу зүйл ярьж өгөхөд хятад улсыг ингээд түрүүнд ярьсан те Америкийн нэгдсэн улс ингээд өөрийн улсынхаа дотоодын гадаад улсын дархан эрхийн тухай хуулиар ингээд шүүхэд дуудаж янз бүр 24 тэрбум доллар гэж шийдвэр гаргацсан байгаа даа шүү дээ те. Хятад улс 2003 онд батлаад 2004 оны 1 сарын 1-ээс хэрэгжүүлж эхэлсэн нэг юм хууль байгаа. Яг адилхан юм гадаад улсын дархан эрхийн тухай хууль. Яг энэ нөгөө нэг олон улсын эрх зүйн одоо юу гэдэг зарчим практикт нийцүүлж байгаа юм шиг мөртлөө бүр амар зөвүүн гэхгүй. Энэ хуулиа батлахтаа юм хязгаарлагдмал дархан эрхтэйгээр баталсан. Одоо энэ хуулийг баталчаар яаж ийм гэхээр өөр гадаад улсыг дотооддоо шүүх боломжтой болж байгаа хгүй хятад улс. За өмнө нь бол хятад улс чинь энэ absolute theory буюу ингээд өөр улсын дархан эрхийг бүрэн хүлээн зөвшөөрнө гэдэг энэ зарчимтай
эрх зүйн хувьд байсан бол энэ сая 2024 оноос зарим тохиолдолд гадаад улсыг дотооддоо шүүх боломжтой болсон. За энэ хязгаарлагдмал эрх буюу энэ ямар тохиолдолд хятад улс тухайн улсыг өөрийнхөө дотоод шүүхээрээ шийдэх вэ гэхээр одоо зөвхөн улсын үйлдэл хамаарна гэж байна. Одоо Sovereign Acts, одоо төрийн бодлого, дипломат үйл ажиллагаа энэ асуудлуудыг бол шүүхгүй харин худалдааны эсвэл хувийн үйлдэл одоо энэ дээр нь одоо юу гэдэг commercial тийм бизнесийн гэрээнүүд, эд хөрөнгийн маргаанууд ч гэх юм уу те одоо эд хөрөнгийн хохирол ч гэх юм уу ийм асуудлуудыг бол тухайн улсынх нь дархан эрхийг нь хамаарахгүйгээр дотооддоо одоо шүүж болно гэсэн. Тэгээ энэ дээр ингээд бодох юм бол манай улс бас энэ асуудлыг бодолцох хэрэгтэй их олон юмнууд гарч ирж байгаа гэж би бодож байгаа. Ялангуяа одоо нүүрсний асуудлууд тэд нар бол бүгдээр commercial дийлүүд шүү дээ тийм. Тэгэхээр энэ дээр бас бид нар бодолтой байх хэрэгтэй болж байгаа шүү байгаа юм. Өөрөөр хэлбэл энэ асуудлуудыг хятадын jurisdiction хятад өөрийнхөө улсын хуулиар бас шийдэх боломж нэгцэн гэсэн үг. За энэ хуулинд бас нэг юм нэг амар зөвүүн заалт байна гэж олон улсын хуульч нар дүгнж байгаа нь одоо өшөө авах зарчмыг хийсэн байна, шигтгэсэн байна гэж үзэж байгаа. Энэ хуулийн 21-р зүйлд нь reciprocity буюу одоо харилцан адил байх зарчим гэж орчуулагдах юм шиг байгаа. Энэ одоо ингээд ямар нэг гадаад улс хятад улсыг болон одоо хятад улсын хөрөнгөнд энэ хуулинд нь зааснаас илүү хязгаарлагдмал эрх олгочих юм бол хятад улс яг адилхан арга хэмжээ авна гэдэг ийм заалтыг шигтгэд оруулсан. Одоо юу гэж юм вэхээр хятад улс бусад улсын эсрэг яг ийм хариу арга хэмжээ countermeasures авна гэсэн үг. Тэгэхээр одоо жишээлх юм бол Америкийн нэгдсэн улсын хятадыг өөрийнхөө улсын шүүхэд шүүгээд дархан эрхийг нь хязгаарлах юм бол хятад хариуд нь тэр одоо Америкийн нэгдсэн улсын дархан эрхийг нь бас шууд хөндөд өөрийнхөө улсад яг адилхан шүүгээд за тэгээд адилхан эрхийг нь хязгаарлаад адилхан шийдвэр гаргаад ингээд харилцан адилхан байна гэсэн юм хуулиндаа хийцэн байгаа байхгүй. Тэгээ энийг нь яг нь ингээд олон улсын практикт нийцүүлж байгаа юм шиг мөртлөө өшөө авах зарчим нэвтрүүлсэн байгаа нь одоо нэг талаараа бусад улсын эсрэг хариу арга хэмжээ авах боломжийг өөртөө хуульчилж нээжинаа гэж үзэж болох юм. Тийм. За яа бит хоёрын цаг дууссан байна. Болж байна. Харин тэглээ те. Бас л дахиад зөндөө олон юм ярьж амжсангүй одоо нөгөө вакцин, эми хуваарлттай маргаан. За тэгэл нөгөө худалдаа экспорт, нөгөө ковидд эргэлзэгчдийн итгэл үнэмшил юм. Тэгээ маш олон асуудлууд энэ ковидтай холбоотой байд юм лээ. Би одоо удаан яриад байгаа болохоор цагтаа амжуулах юм. Начин хоёлаа дараа нэг лайв ч юм уу эсвэл тусгай дугаар хийсэн ч бас болно шүү дээ тий. Тийм дараа нь лайв дээр ярьж үж бас болох юм да. Тийм ер нь хөл хорой хязгаарлалттай холбоотойгоор дэлхийд дахинд ийм сорилтууд үүссэн болохоор энэ бас үнэхээр сонирхолтой хэцүү хуульч нар бол илүү сонирхолтой байх юм байна лээ дээ. Бид нар чинь нөгөө 2003 оны SARS-аар чинь ер нь бол бас хөл хорой тогтоосон шүү дээ. Орой 10-аас хойш гарч болохгүй ч үлээ тиймэрхүү байсан. Харин энэ сая 19 оных бол бүр нэлээд одоо өмнө нь дэлхий дээр ингээд цар тахлууд гарахад юу болдог байсан бэ гэж бид нэр уншаал зүгээр ингээд сонсдог байсан ч тэдүү нас урсан байна. Энийг яг бүр ясмахаараа мэдэрсэн тийм дөө маш тийм онцгой үйл явдал болсон л доо. Тий. Бас одоо хөл хорой хязгаарлалтаас болоод үнэхээр харамсмаар зөндөө олон үйл явдлууд болсон. Бид нөгөө нэг талбай дээр тэр нэг ковидоос болоод амиа алдсан гэр бүлийнхэн уулзч чадаагүй хүмүүсийн талаар юм үзэсгэлэн шиг юм гарсан шүү дээ тий. Талбай дээр тэрийг одоо байнга ер нь үе эрх баригч удирдлагуудаас сануулж байгаасаа гэж боддөө шүү дээ. Тий. Төрийн эрх баригж байгаа хүмүүсийн гаргаж байгаа аливаа шийдвэр зэн ковидтай холбоотой холбоогүй ч тий. Аливаа шийдвэр хүн болгоны амьдралд бас их бага хэмжээгээр заавал нөлөөлж идэг гэдгийг харуулж өгдөг айгүй том жишээ байхгүй.
Тэгэхээр энийг Харин тий. өглөө болгон сануулж байгаа гэдэг шиг ер нь үе сануулж баймаар юм шиг надад санагддаг шүү дээ. За баярлалаа гээ. За хэргийн товч нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарыг өндөрлөж байна. Өнөөдрийн дугаарыг маань Future of Lifestyle Toki application болон өмгөөллийн MBS partner суулийн фирм ивент итгэлээ. Нэвтрүүлэг та бүхэнд YouTube-ийн од мөндөр суг орлон NTV телевизээр мөн 83.3 107 хостолгоны од мөндөр радиогоор хүрлээ. За гээ дараагийн дугаараар уулзъя. За баяртай. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од мөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Удаагийн банкны дансга 4191 тэг 4518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгийн утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар од мөндөр сугийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан, танин мэдхгүй Монголд ялах болтугай.